Ингээд Fairtex Mongolia-гийн хамт олон Таиланд улсын Бангкок хотод Олимпиад стадионоос одоо мэндчилж байна. За, өнөөдөр үнэхээр гайхан сайхан тоглолт одоо болж өнгөрлөө. Оргил маань одоо ингээд аваргын бүсний эзэн боллоо. За, одоо ингээд халиу намаас шүлэг ирсэн. За, ямар хөө яг ингээд энэхүү талаар шүүгээ сууж байгаа? Яг нөгөө нэг монгол хүн гэдэг утгаараа таньдаг учраас нөгөө нэг яг сэтгэл хөдлөлөө дарах гэж хичээлээ. Тэгээ нөгөө нэг хэн хэнийхээ талд орж болохгүй. Яг шүүгч гэдэг үүднээс харах учраас тэгээ тэрэн дээр жоохон сэтгэл хөдлөлөө дарах гэж жоохон нэлээн юу байлаа. Тийм байхаа. Ер нь бүгд л одоо огшоосон могшоосон сайхан тоглолт боллоо. За, намайг Халиун Баттулга гэдэг, Дорнод аймгийн Алхахгол суманд төрж өссөн. One холбоонд 2022 онд Монголд болсон Road to One шоунд хагас финал болон финалийн шатанд шүүгээд, за тэндээсээ Таиландын Бангкок хотод One Championship холбоонд 23 оны 2 сараас хойш ирж өргөдөж ажиллаж байгаа. Сүүлийн 3 жил ажиллаж байна. Тэгээд Cutman-ы семинар төгсөөд шалгалтаа өгөөд тэгээд бас Монголын хамгийн анхны Cutman болсон байгаа. Cutman-ы сургалтанд суух одоо бүхий л зардлыг маань Fairtex Mongolia-гаас спонсорлсон. Тэгээд одоо сурсан мэдсэн бүх зүйлээ ингээд Монголынхоо тулааны спортод ингээд харамгүй зааж өгөхөөр төлөвлөж байна. The nose bridge, the epitaxis, Bleeding and Huh? nose bridge. The nose bridge and the bleeding. Yeah. Дүү маань одоо дотор MGL Fighting Championship холбооны удирдах зөвлөл болон шүүгч нарт семинар орж байгаа. Одоо орж уулзацгаая хэдүүлээ. Хамгийн энэ таваас хамгийн чухал гурвыг хэн хэнээс ил дэлгүүрсэн байхгүй. Яг л жигд тулалдсан. Газар бүрхээс өвдгөөрөө ингээд суугаад босчих юм уу те. Энийг бол knockdown гэж ярьж байгаа. Ер нь бол хүмүүс бас internal damage-ийг нэргээ одоо андуурдаг. Өвдгөө тавиад босоод ирсэн те. Талд нь ерөөсөө орчих юм. Тийм. Яг л унагаагаад байгааг энэ хожоод ийн гэж боддог те. Тэ босоогоос ингээд унагаагаад барилдаан сайтай нөхөр ингээд хүний нүдэнд унагаагаад байна шүү дээ. Бид нар ямар юмыг take down гэдэг вэ гэхээр зүгээр л босоогоос унагаах болгоныг take down гэхгүй. Унагаагаад бөксөөр нь суулгаад нуруугаар хөтөлсөн бол гадагш нь. Тэгээд дотроос гадагшаа. За, дэлгэлээ. Энэ дээр хэрээс явд юм. Зориуд ингэж хий. Аа, за, баярлалаа. Олон их монголч. За, баярлалаа. Баярлалаа. За, Бөндөгээс мэдээж авлаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. One Championship шүүж байгаа анхны эмэгтэй тулаанч Монгол эмэгтэй шүүгч Халиунагийнхаа семинарт бид нар оролцлоо. За, Монголын тулаан шилдэг тамирчдын холбоо буюу MGL Fighting Championship-ийн нийт одоо бүх шүүгч нар оролцлоо. За, энэ шүүлтийн бас шинэ бие хамгаалах урлагийн тэр тусмаа холимог тулаанд бол өөр өөр одоо шүүлтийн аргууд гарсан байна. Ер нь их юм үзэл сурлаа. Ингээд Халиуна дүүдээ цаадын ажилд нь амжилт хүсье. За, өнөөдөр Шанц ММА дэвжээн дээр шүүгчдийн семинар явагдлаа. One Championship холбооны одоо анхны эмэгтэй шүүгч Халиуна гэдэг дүүгээрээ маш сайхан шүүгч нар ойлголт авлаа. Тамирчин дасгалжуулагч нарт маш хэрэгтэй, мэдээж шүүгч нарт маш хэрэгтэй семинар явагдлаа гэж үзэж байна. Шүүлтийн одоо системийг таниулж өгсөн Халиунадаа баярлалаа. Ажлын амжилт хүсье. One Championship холбооны цорын ганц эмэгтэй шүүгч. За, тэгээ Монголоос энэ Cutman гэдэг бас тамирчдад ингээд эрүүл мэндийг бэртэл гэмтлээс ингээд хэрхэн урьдчилан сэргийлэх ийм том сургалтанд анхдагч болж байгаа ингээд Халиун дүүгээрээ үнэхээр бахархаж байгаа. За, тэгээ дүүгийнхаа цаашдын одоо ажил төрөлд нь одоо өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. За, баярлалаа.